бүтээгдсэн насжилт өндөртэй машин, импортын машиныг оруулж хэлээр оруулж ирэхэд нь одоо бодлоготой вэ гэдэг ямар бодлого барья гэж юу төлөвлөж байгаа юм. Яг зам дээр юм. За уг нь энэ бол 2012 онд засгийн газрын тогтоолоор замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах үндэсний хөтөлбөр гэж батлагдсан. Тэр дотор 6-аас дээш жилийн насжилттай машины импортыг хязгаарлана гэсэн ийм бодлого байдаг. Манай яамнаас удаа дараа энэ асуудлыг оруулсан л да. Ер нь энэ 6-аас дээш жилийн насжилттай машины импортыг хязгаарлая гэдэг асуудал. Тэгэд энэ манд дэмжигдэхгүй яваад байгаа. Одоо ч гэсэн бидний барьж байгаа бодлого бол ийм байдлаар л явж байгаа. Яагаад энийг бид ингэж үзээд байгаа юм бэ гэхээр ер нь олон улсад хуучин бол 9-өөс дээш жил насжилттай машиныг өндөр насжилттай гэдэг байсан бол одоо 7-оос дээш жилийн насжилттай машиныг өндөр насжилттай гэдэг болсон. Тийм учраас энэ машинууд нэг 5-6 жил ашиглаад хэрэггүй болгоод байна. Тэр нь бид нар руу орж ирээд байна л да. Ийм учраас л бид нар энэ 6-аас дээш жилийн насжилттай машины импортыг хязгаарлая. За татвараар нь юм уу эсвэл бүр оруулж ирэхийг хориглох юм уу те гэх мэтчлэн олон ийм хувилбаруудыг бид нар гаргаж байгаа.